Эдийн засгийн эргэлтэнд ороогүй байгаа царын ганц орд болох таван толгой ордын, таван ордын, Бортегийн ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг Улсын их хурлын төсөвтэй хамт Улсын их хурл өргөн байсан. Энэ Бортегийн ордыг ашиглах тогтоол өргөн баримгц Улсын их хурлын дарга нэр дэвшихгүй гэж хэлсэн. 3 сарын өмнө нэр дэвшихгүй гэж хэлсэн дарга маань яаран сандарч нэр дэвших мэгдэл хийж эхэлсэн. Та бүхэн санаж байгаа, залуучууд гудамжинд жагсаж нүүрсний хулгайтай тэмцэхийг шаардаж байсан. Улсын их хурл засгийн газар тухайн үед нээлттэй сонсгол зохион байгуулж би энэ хоёрыг хууль зүйн дотоод хэргийн сайд тухай сонсгол зохион байгуулж ирснийг. Би яг ийм адилхан Улсын их хурлын даргаыг энэ нүүрсний хулгайн эсрэг тэмцэлд хамтран ажиллана гэж итгэж байсан. Нүүрсний хулгай толбогдсон гэдэгт нь итгэхийг хүсээгүй. Харамсалтай нь их хурлын даргын асуудлуудад нэр холбогдсон байсан. Өнөөдөр эвдлэлд нь нэгдэх тухай ярьж байна. Эв нэгдэл шударга ёсон дээр тулгуурлах ёстой. Ачаас Монгол Улсын Ерхий сайд би Монгол Улсын үндсэн хуульд заасан онцгой бүр эрхийнхаа дагуу Улсын их хурлын гишүүн Баттөмрийн энх баярыг хууль зүйн дотоод хэргийн сайдаар томилж байгаагаа ард түмэндээ хандан мэдгэж байна. Нүүрсний хулгайтай хийх тэмцлээ илүү эрч хүчтэй, эрч шийдэмгий үргэлжлүүлэхийн тулд Баттөмрийн энх баярыг хууль зүйн дотоод хэргийн сайдаар томиллоо.